Монгол банкны хууль эрх зүйн газрын хэлтсийн захирал Туул хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах чиглэлээр мэдээлэл хийнэ. За таныг эндэрт урьж байна. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Эхлээд бэлдсэн видео явуулчаад араас нь би нэг жоохон аяныхаа талаар яриад өгье. Яагаад санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах ёстой вэ? 2008 оны дэлхийн санхүүгийн хямралын дараа санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах асуудал нь санхүүгийн тогтвортой байдал нь улс орны хөгжлийн нэг үндэс бөгөөд санхүүгийн байгууллагын тогтвортой байдлаас гадна санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах тогтолцоотой байснаар хангагдана гэж олон улс орн үздэг болжээ. Санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах болон санхүүгийн тогтвортой байдал хоёрыг хоорондоо холбоогүй зөрчилтэй гэж өмнө үздэг байсан. Өнөө үед энэ хоёр ойлголт нь нэг нэгийг дагалдсан хамааралтай тул санхүүгийн хянан шалгагч нарын үйл ажиллагааг энэ зарчимтай уялдуулан зохицуулах ёстой гэж үзэж байна. Санхүүгийн системийн урт хугацааны тогтвортой байдлыг хангахад зохистой харьцааг хангуулах хяналт шалгалтаас гадна хэрэглэгчийг хамгаалах хяналт шалгалт байх ёстой. Санхүүгийн хэрэглэгч гэж санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээг зөвхөн өөрийн болон гэр бүлийн хэрэгцээнд зориулан авч байгаа хувь хүнийг хэлдэг. Зарим улс оронд жижиг болон бичил аж ахуйн нэгжийг хамруулах тохиолдолч байдаг байна. Санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч гэж тухайлбал банк, банк ус санхүүгийн байгууллага, даатгалын компани, үнэт цаасны арилжаар хэлэгч, хөрөнгө оруулалтын сан, хадгаламж зээлийн хоршоо зэрэг болно. Бодит амьдрал дээр санхүүгийн үйлчилгээ үзүүлэх нь эрх мэдэл, нөөц боломж, санал болгож буй бүтээгдэхүүнийхээ талаар мэдлэг мэдээлэлтэй байдаг. Гэтэл хэрэглэгчид буюу иргэд, харилцагчид худалдан авч байгаа бүтээгдэхүүнийхээ талаар бүрэн мэдлэг мэдээлэл байдгүй улмаас тэнцвэргүй байдал үүсдэг байна. Нэг талаас санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах хэрэгцээ шаардлага, үндэслэл, зорилгон тэнцвэргүй байдлыг арилгахад орших боловч нөгөө талаас санхүүгийн тогтвортой байдлыг хангах уг салбартаа зах зээлийн үр ашигтай эл тод өрсөлдөөнтэй орчныг бүрдүүлж салбарын хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэхэд чухал нөлөөтэй. Зохистой харьцааг хангуулах хяналт шалгалт нь тухайн байгууллагын санхүүгийн чадварт илүү их анхаарал хандуулдаг бол хэрэглэгчдийн эрх ашиг хамгаалах хяналт шалгалт нь чанарыг илүү эрэлхийлдэг бөгөөд санхүүгийн байгууллагууд хэрэглэгч нартаа хэрхэн хандж байгааг анхаардаг. Монгол улсад банкны салбар дахь санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах асуудал ямар байна вэ? Монгол улсад банкны салбар санхүүгийн системийн 95.4% эзэлдэг бөгөөд Монгол банкны зохицуулалт хяналтанд байдаг. Санхүүгийн зохицуулах хорооно даатгал, үнэт цаас, банк ус санхүүгийн байгууллага, хадгаламж зээлийн хоршоо зэрэг байгууллагын харилцагч, үйлчлүүлэгчийн эрхийг хамгаалах асуудлыг хариуцаж ажилладаг. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах чиглэлээр бүх салбарын хэрэглэгчийн эрхийг хамгаалах асуудлыг хариуцаж ажилладаг. Дээрх 3 байгууллага үүрэг функцийн хувьд давхардал, хийдэл, зөрүүтэй байдаг хамтын ажиллагааны механизм байхгүй. Олон улсын хандлагад нийцэх нэгдсэн тогтолцоо бүрдээгүй байна. Дээрх бэрхшээл дутагдлыг засч сайжруулахаар Азийн хөгжлийн банкнаас Монгол банктай Монгол улсын санхүүгийн салбарын хөгжил доктортой байдлыг дэмжих төслийн хүрээнд манай улсад анх удаа санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах чиглэлээр харилцан ойлголтын санамж бичгийг байгууллаа. Уг санамж бичгийн хүрээнд Монгол банк бусад эрх бүхий байгууллагын санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах чадварыг бэхжүүлэх, Монгол улсад санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах тогтолцоог сайжруулах, санхүүгийн салбарт маргааныг шүүхийн бус замаар шийдвэрлэх тогтолцоог бий болгоход дэмжлэг үзүүлнэ. Банкны салбарын хэрэглэгчийг хамгаалах асуудал нь Төв банкны тухай хуулийн 19-р зүйлийн 19-ийн 1-д Монгол банк хадгаламж эзэмшигч, харилцагчийн эрх ашгийг хамгаалах, банкны тогтолцооны найдвартай байдлыг бэхжүүлэх зорилгоор банк байгуулах зөвшөөрөл банкнд олгох, түүний өөрийн хөрөнгө төлбөрийн чадварыг хангуулах болон үйл ажиллагааг нь зохицуулахтай холбогдсон дүрм журм шийдвэр гаргаж хэрэгжилт нь хяналт тавина гэж заасан. Энэхүү хуулийн зохицуулалтаар өнөөдөр зөвхөн prudential supervision буюу банкны үйл ажиллагаа руу чиглэсэн банкны зохистой харьцааг хангуулах, шалгуур үзүүлэлт, төлбөрийн чадварыг хангуулахтай холбоотой хяналт тавьж ажиллаж байна. Санхүүгийн салбарт хэрэглэгчийг хамгаалах, эдийн засгийн хөгжил хамтын ажиллагааны байгууллага их хорийн зарчим. Хууль зохицуулалт болон хяналт шалгалтын хамрах хүрээ. Санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах асуудал нь хуулиар зохицуулагч байгууллагын журам болон хяналт шалгалтын хүрээнд хамгаалагдаж, үндэсний болон дэлхийн зах зээлд суурилсан санхүүгийн салбарын хөгжилд дэмжлэг үзүүлэх ёстой. Хүчтэй, үр дүнтэй зохицуулалт, хяналт шалгалтын механизм нь хууль болон журмаар баталгаажсан байна. Зохицуулагч байгууллагын үүрэг оролцоо. Санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах хуулиар эрх олгогдсон зохицуулагч байгууллага нь өөрийн эрх үүргийг хэрэгжүүлэх, хариуцлага ногдуулах бүрэн эрх олгогдсон байх ёстой. Энэхүү үйл ажиллагаа нь сайн засаглалтай, бие даасан, хараат бус, ил тод байж ашиг сонирхлын зөрчлөөс ангид тогтвортой ажиллах ёстой. Олон улсын болон үндэсний түвшинд бос зохицуулагч байгууллагатай хамтран үр дүнтэй ажиллах нь зүйтэй. Хэрэглэгчтэй тэнцүү, шудраг харилцах харилцаа.
Санхүүгийн үйлчилгээ нь санхүүгийн бүх хэрэглэгчтэй тэнцүү, шударга, үнэнч харилцах ёстой. Энэ нь санхүүгийн үйлчилгээ үзүүлэгчийн сайн засаглал, байгууллагын соёлын нэг хэсэг байна. Тодорхой анхаарлыг нийгмийн эмзэг хэсэгт хандуулж ажиллах хэрэгтэй. Ил тод байдал болон мэдээллийг нээлттэй болгох. Санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч нь хэрэглэгчдийг өөрийн бараа үйлчилгээний талаарх мэдээлэл, хүртэж болох ашиг, эрсдэл, бус нөхцөлийг багтаасан бүрэн мэдээллээр хангах ёстой. Санхүүгийн бүх бараа үйлчилгээний талаарх мэдээлэл үнэн зөв, ойлгомжтой, төөрөгдөлд оруулахааргүй байна. Хэрэглэгчийн мэдээллийг нээлттэй болгох хууль зүйн болон гэрээний заалтыг нарийн тайлбарлах ёстой. Санхүүгийн боловсрол ба мэдлэгтэй байх. Зохицуулагч, байгууллага, санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч болон бусад бүх оролцогчид санхүүгийн боловсрол болон мэдлэгтэй байх үйл ажиллагааг хэрэгжүүлэх ёстой. Ирээдүйн санхүүгийн хэрэглэгчдэд чиглэсэн мэдлэг, чадвар, итгэл болгох үндэсний тогтолцоотой байх нь зүйтэй. Санхүүгийн үйлчилгээ үзүүлэгчийн бизнесийн ёс зүй. Санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч нь өөрийн ашиг сонирхлоос илүү хэрэглэгчийн тусын тулд буюу ашиг сонирхлын төлөө ажиллах зорилготой байх ёстой. Хэрэглэгчийн хөрөнгийг луур болон зүй бусаар ашиглахаас сэргийлэх. Санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч нь хэрэглэгчийн хадгаламж, харилцах болон бусад санхүүгийн хөрөнгийг луур, шамшигдуулалт болон зүй бусаар ашиглахаас хамгаалах арга хэрэгсэл, хяналт хамгаалалттай байна. Хэрэглэгчийн хувийн нууц, мэдээллийг хамгаалах. Хэрэглэгчийн санхүүгийн болон хувийн мэдээллийн хууль зүйн болон журмын хүрээнд хамгаалсан тогтолцоо журамтай байна. Энэ журмаар ямар мэдээлэл авагдах, хэрэглэгдэх, хадгалагдах, нээлттэй болгох буюу гаргаж өгөх асуудал зохицуулагдсан байна. Гомдлыг шийдвэрлэх, барагдуулах. Санхүүгийн харилцагчийн гомдлыг шийдвэрлэх тогтолцоо нь санхүүгийн үйлчилгээ үзүүлэгчийн дотоод бүтцэд байх ёстой. Энэхүү тогтолцоо нь хэрэглэгч бүрдэх хялбар, илүү зардалгүй, энгийн, чирэгдэлгүй, бие даасан, хараат бус, шударга, ил тод, цаг хугацааны хувьд хэмнэлттэй, хүнд сурталгүй байж гомдлыг барагдуулах ёстой. Өрсөлдөөн. Үндэсний болон олон улсын өрсөлдөөн зах зээлийг хөгжүүлж, санхүүгийн хэрэглэгчдэд илүү сонголт бүхий санхүүгийн бараа үйлчилгээг чанарын өндөр түвшинд хүргэх нь зүйтэй. Санхүүгийн хэрэглэгчид санхүүгийн бараа үйлчилгээг хайх, харьцуулах, сонгох, солих боломжтой байх хэрэгтэй. Маргаан шийдвэрлэх механизм. Хууль эрх зүйн болон журмын дагуу санхүүгийн үйлчилгээ үзүүлэгч нар хэрэглэгчийн гомдлыг шударга, үр дүнтэй, түргэн шуурхай барагдуулах стандарт, схемтэй байх шаардлагатай. Хэрэгжүүлэх шаардлагатай байгаа үйл ажиллагаа. Санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах. Хяналтын хийх чиг үүргийн эрх зүйн үндэслэл нь хууль тогтоомжуудад хатуу заагдсан, дор дурдсан эрх мэдлүүд багтана. Дүрм журам гаргах эрх мэдлүүд. Дагаж мөрдүүлэх журам, зааварчилгаа гаргах эрх мэдэл, хяналт тавих, мониторинг хийх эрх мэдэл, мэдээлэл авах хүсэлт гаргах, нууц ажиллагаа явуулах, газар дээрх болон зайны хяналт шалгалт хийх гэх мэт. Албадлагын эрх мэдэл, торгуул болон арга хэмжээ ноогдуулах гэх мэт. Жишээ нь Армени төв банкны тухай хуульд 2008 онд нэмэлт өөрчлөлтөөр санхүүгийн системийн хэрэглэгч нарын эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах чухал нөхцлөөр хангах гэсэн заалтыг Армени төв банкны зорилгын жагсаалтанд нэмсэн байна. Монгол банкнд банкны салбарын хэрэглэгчийг хамгаалах хяналт шалгалт хийдэг нэгжтэй болгох тухай. Хөгжиж байгаа болон шинээр хөгжиж байгаа эдийн засгийн орнуудад санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалахад хяналт тавих, байгууллагын хувьд голчлон бий болгосон бүтэц бол санхүүгийн зохицуулагч байгууллагын дотор бие даасан нэгж байдаг. Монгол банкны хяналт шалгалтын газар дотор нэгж байгуулах зөвлөмжийг Дэлхийн банкнаас 2012 онд өгсөн боловч өнөөдөр ч хэрэгжээгүй байна. Санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нэгж нь хяналт шалгалтын газрын харьяанд байх бол зохистой харьцааг хангуулах хяналт шалгалтын нэгжид хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах нэгжийг харьяалуулахгүй байх. Тухайн нэгж нь бие даасан тодорхой түвшний эрх мэдэлтэйгээр үйл ажиллагаагаа явуулах боломжтой байх. Зохистой харьцааг хангуулах хяналт шалгалт ба санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах хяналт шалгалтыг хооронд нь маш тодорхой ялган зааглах шаардлагатай. Газар дээрх хяналт шалгалтыг зохистой харьцааг хангуулах хяналт шалгалтын нэгжтэй хамтран хийх нь чухал ач холбогдолтой юм. Хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах хяналт шалгалтын нэгжийг бие даасан газар болгох төлөвлөгөөг богино хугацаанд боловсруулан хэрэгжүүлэх шаардлагатай. Санхүүгийн хэрэглэгчийн хамгаалах нэгжийн үйл ажиллагааны журам батлах. Монгол банкны үйл ажиллагаанд банкны харилцагчийн өргөдөл гомдлыг шийдвэрлэх, журам батлан ажиллах. Монгол банкнаас банкудад хэрэглэгчийн гомдол маргааныг шийдвэрлэх, журам гаргах. Банкудад хэрэглэгчийн гомдлыг шуурхай, шударга, цаг хугацааны чирэгдэлгүй, үр дүнтэй шийдвэрлэх дотоод журамтай байх шаардлагыг Монгол банкнаас тавьж журамлах, тайлагнадаг болгох, хэрэгжилтэнд хяналт тавих. Маргаан шийдвэрлэх альтернатив механизм. Санхүүгийн зохицуулалтын эрх зүйн тогтолцооны нэг бүрэлдэхүүн хэсэг болох
санхүүгийн бүтээгдэхүүн, үйлчилгээнд дэх маргааныг шүүхийн бус замаар шийдвэрлэх альтернатив байгууллага, санхүүгийн омбудсман байгуулах. За бидний бэлтгэсэн видеог үзсэнд баярлалаа. Тэгээ ер нь бол Монгол банкын чиглэлээр өнгөрсөн онд нэлээд их ажилласан. Тэгээ энэ ажлынхаа үр дүнд ер нь сая Монгол банк эрх зүйн шинжилгээг 10 гаруй хуулийг шинжилж батлуулахаар төлөвлөгөө гаргаад ажилласны 3 хууль маань батлагдаад байж байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногуд 2-3-7 хоног нэлээд банкны салбарын 2 том хуулийг улсын хурал хэлэлцэж баталсны нэг нь бол төв банкны тухай хууль байгаа. Энэ хууль дээр сая энэ бидний хөндөж тавьж исэн санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах талаар заалтыг бол оруулж өгсөн. Ингэснээр Монгол банкны системд яг энэ санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах чиглэлийн хяналт шалгалтын эрх үүргийг хэрэгжүүлэх мандаттай болж байна гэсэн үг. Тэгэхээр одоо бол удахгүй тэр үүргийг хэрэгжүүлэх нэгжээ байгуулад өөрийнхөө зохицуулалтанд байдаг 14 арилжааны банкн дээр хяналт шалгалтаа тавиад эрхийг хамгаалаад ажиллавал одоо ямар ч эзэнгүй байгаа энэ процесс маань ямар ч байсан хяналтанд ороод ахицтай болно гэдэг энэ боломж бүрдсэн нь бол хамгийн таатай мэдээ байгаа. Тэгээд хоёрдугаарт бол бид нар сая 1 сарын 2-ны өдрөөс 5 сарын хугацаатай санхүүгийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах аян гээд аян зарласан Монгол банкнаас энэ хэдийгээр бид нар зохицуулагчийн хүрээнд бодлого боловсруулж байгаа хүрээндээ энэ асуудлыг яриад тодорхой хэмжээнд дахиц гарч байгаа ч гэсэн олон нийт рүүгээ чиглэж мэдээлэл өгөхгүй бол мэдээж үр дүн удаашралтай байх учраас энд олон нийт мөн энэ чиглэлээр ажилладаг төрийн болоод төрийн бус байгууллагууд бүх хүмүүсийн дэмжлэгийг авах, мэдээллийг хүргэх түгээх зорилгоор энэ аяныг хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ аяныхаа хүрээнд бүх өөр дээрээ байгаа мэргэжлийн түвшний мэдээллүүдээ зорилттой бүлгүүдтэй зориуллаад ангилаад яг ойлгомжтой байдлаар мэдээллийг 2-3 сувгаар түгээх тийм зорилгыг агуулж байгаа. Тэгэхээр энэ зорилттой бүлгийн хамгийн нэгдүгээрх нь буюу санхүүгийн өндөр мэдлэгтэй энэ үйл ажиллагаанд биднийг дэмжиж олон хүнд түгээж өөрснөө болоод энэ бодлогын шийдрүүд дээр ч гэсэн саналаа хэлж үнтэй хамтарч ажиллах нэг хэсэг маань та хэд байгаа. Тэгээд тэр хэсэгтээ зориулж бас сая илтгэлээ тавьсан. Тэгээд анхаарал тавьж та нар сонссонд баярлж байна. Тэгээд хоёр дахь хэсэг нь бол мэдээж нэлээд боловсралтай хэрнээ яг санхүү бизнесийн чиглэлээр сурдаггүй те одоо эмч нар ч юм уу ангийнхын дээд сургууль төгсөж байгаа оюутнууд гэх мэт те ийм бэлгэрүү чиглэсэн бас сургалт мэдээллийг бид нар түгээхийг зорж байна. Гурав дахь нь болохоор санхүүгийн хэрэглэгч буюу энэ харилцаанд нэгэнт орцсон нэлээд мас байгаа те бүх төрлийн хэрэглээний иргэдийн зээл авцсан, моргижийн зээл авчин, цалинт төрийн зээл нь хамрагдсан энэ иргэдтэй зориулаад энэ зээлийг авахдаа яаж мэдлэгтэй хариуцлагатай авах ёстой вэ? Тэрэнд нь туслах те хариуцлагатайгаар санхүүгийн байгууллагатай хэлцээрт ордог болоход нь ач холбогдол өгч тийм чиглэсэн сургалтууд, мэдлэг мэдээллүүдийг түгээхийг зорьсон байгаа. Тэгээд энэ аяны эцсийн үр дүнд төв банкнаас санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах хуулийн төслийг боловсруулж дуусаад улсын хурлд өргөн барих ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгээд та бүхнийг үнтэй саналаа хэлж өөрийнхөө хариуцдаг байгууллага дээр ч юм уу те манайтай хамтраад тийм хичээл заалгах ч юм уу те хүн бүхэн л өөрийнхөө мэддэг мэдлэг мэдээллийг хажуудаа байгаа хүнтэй түгээхээс эхлээл бүхнийг оролцуулахыг зорж л ийм аянууд зохион байгуулад байгаа. Тэгээ гол оролцогч мэдээж банкуд байна. Санхүүгийн системийн 95% эзэлж байгаа банкуд маань бас ямар хүсэл зоригтойгоор энэ аяныг дэмжиж оролцох вэ гэдэг нь айгу чухал ач холбогдолтой гэж үзэж байгаа. Тэгээд надаас энэ чиглэлээр холбогдох асуултууд байвал асууж болно. Бас бид нартай хамтарч ажиллахыг хүсвэл манай Монгол банкны ч юм уу бидний имэйл хаяг руу контакт хийгээд хамтарч ажиллахыг уриалж байна. Баярлалаа.
За мэдээлэл хэлсэн Туул захиралтай баярлалаа. Гишүүдээс асуух асуулт байна уу? Ер нь бол Монгол банкны хууль эрх зүйн газар энэ аяны хувьд ерөнхий удирдагчаар ажиллаад бүх удирдамж чиглэлтэй тэрийг биднээс зохицуулж ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээ хуулийн төсөл өргөн барих ажлын хэсэг байгуулагдсан. Тийм байгаа. За баярлалаа. Баярлалаа.